Олцоонд өрсөн бүсгүйтэйгээ хуруудаж хэн ялсан тооцоо төлөх санал тавих нь эр хүний хувьд хэр зохимжтой вэ? Заавал ирчүү тооцоогоо төлөх ёстой гэсэн уламжлалт сэтгэхүй хувьсан өөрчлөгдөж байна. Эхтэй эмхтэй хоёр хүн хамт хоолнд орвол хэнийн тооцоогоо хийх ёстой вэ гинэ? Ёстой вэ? Одоо ялангуяа залуу хүмүүс бол эн чинь эмхтэйгээ өрсөн өрсөн бол өрсөн бол тооцоогоо хийжэл таарна шүү дээ. Залуу хүмүүс тийм залуу хүмүүс өрсөн бол өрсөн үнэн мэдээч тооцоо хийх болол гэж яг залуу хүмүүс яриад байгаа дунд нас хүмүүс яг өрсөн хийх юм. Яа. Заа эрэхтэй юм гэхгүй эмхтэй үн ч гэсэн төлөх боломжтой гэдэг чинь зөвхөн төлөхөд бас болохгүй юм байхгүй. А ер нь болол ихтэй одоо өрсөн хүн тийм ээ. Та орж байгаа хүн бол төлнө гэдэг юм уу? Тэгэхээр нөгөө Facebook дээр бас нөгөө эмхтэй хүний хаолнд орчиад эрэхтэн гэсэн болсон явдал юм байна шүү дээ. Тэгээд хураац чи гэсэн. Яа. Хамгийн анхны үйлсэн дээр үү? Тэгээд нөгөө эмхтэй нуурын хүрээд Facebook дээр бичсэн. Тэр арай дэндний тий. Ургуун үрсэн үү? Тэр залуу хаягдсан. Одоо заавалчгүй эрэхтэй гэсэн юм байхгүй л дээ. Гэхдээ одоо ер нь бидний нэг уламжлалтай ойлголт чинь л тий. Ээж аваа та нар одоо байсагч үеийнхэн тэр гүйдл анх нийлэлтэд ингээл хоёр талаасаа хоосон чимданаа барайл ирж нийлдэг байсан тий. Ер нь тийм юм сүмдтэй. Чимданаа барайл дандаа л ээж аваа нар тэгэж дээ гэдэг үстэй. Та нарыг одоо чимданаас жаах бат нийлшээгэл тийм болохоор бач тэр юм уу ингээл эрэхтэй даах хэвээр тэгэл эмэгтэй юу эрэхтэй боломжгүй эмэгтэй даах хэвээр гэл чи дандаа даалчихсан. Юу бол тэр нь энэ даах хэвээр гэсэн зүйл бас байхгүй л болоо анхны уулзалтын дээр мэдээж яг эмэгтэй нь бол эрэхтэй мэдээж өрсөн байж таран анхны уулзалтын дээр нэг тийм нэг нэг хин даах гэдэг чинь өдрийн хоол уу орой хоол уу гэдэг бас ялгаатай юм биш шүү. Би бол өдрийн хоолн дээр бол эрэгтэй хүн өдөр орой үгүй ер нь эмэгтэй өдөр орой хоолндоо бас биш даалгуулахыг хүсэхгүй бол яг уу энэ бүсгүй яаж хэлтэл гэдэг дээр ер нь бол хэдүүлээч тий. За яг хөө одоо та нарын яриад байгааг сонсоход төлбөр хин төлөх вэ гэдэг хэдүүлээ сэдвэр яриад байна тийм үү. За одоо ингээ 10 хүн сууж л тэгэхэд 10-аа нэг нэгээрээ төлөөд ингээ эхлүүл одоо тэгээд яах вэ? Баяртан багтаа бол яг бүгдээрээ нэг ширээ тойр суучаад бүүнөрөө ярь суучаад за тэр нь тэрийг авсан юм байна, энэ нэг авсан юм байна гэдэг. Эсвэл нэг одоо яг нийт үнийн төлбөр дээр хүнийхэн тоогоор нь хуваагаад шууд төлөөл явчихдаг. Энэ юу юм бэ? Зүгээр ажил хэрэг уулзалт уу гэдгээс мэдгүй миний хувьд бол тэгж хамаардаг шүү дээ. Ажил хэрэгний уулзалт ч юм уу зүгээр уулзалт бол хувааж л төлдөг. Олцоогоо өршлээ. Тэгээ ер нь тухайн хүний хөвгүүжил тэгээд тэр хүнээс л болно л доо. Бүр зарим залуучууд ч нэмэгтэй өнөр төлүүлэхээр амар хичдэг ч юм уу те. Тэр нь өөрт нь амар хэцүү санагддаг тийм залуучууд байдаг шин. Зүгээр найзууд тэрнээ хамт хоолнд ороод ажил хэрэгэрч үт юм уу болцоод. Найз гэлгүүд хүүчи. Хаста намайг ийм эвгүй байдалд оруулав найз минь гэж байгаа шүү дээ. Тэгээд тэр тооцоо хийгээд байл муухай санагддаг болоо эрэхтэн өгөө болоо. Зарим баярлагч юм уу? Тэгэхээр зарим таны тэр хэлсэнд нөө Facebook дээр хойлоо хуваа төлчихье гэдэг. Хуруудын гэдэг үү? Хуруудын гэдэг тийм залуу байгаа байхгүй тий. Тэгэхээр одоо өссөн. Чи ирээ тийм залууд таарлт бол яах вэ? Тэгээд явж явж шударган л дээр болсон гэж бодож байна. Би бас байх тий. Тэгээ өрчөөд хуруудыг л арай л бишээ тий. Арай бишээ тий. Хуруудыг л одоо л хуруудддаг байхгүй юу? Ямар хэцүү юм бэ? Дандаа эргэжтэй юм ярьчих таацаа хоёр тийгээд идэв шүү дээ. Юу бишээ үүтэн тий. Тэгээ эмгтэй өнд төлөх гэж байсан. Тохиолдолд одоо тэр залуу бас юу вэ? Тэг нэг үе удахд бол манай Монголын асуудын донд ч юм уу манай залуучуудын хувьд бол уламжлалт сэтгэлгээний шал өөрчлөгдсөн байгаа л та. Мэдээж одоо анхны үйлчлэн дээр илүү нээлттэй болсон. За би нэг эмгтээс өрөөс эмгтээ өрөвдсөн юм чинь гэдэг нэг зөвхөн сонголтоос жилдээ шууд нээн үгүй яагаад өөхийд хүснэ өөхийд хүснэ юм уу гэдэг. А мэдээж яг боловсон хэрэгчүүдийн үйлч гэдэг юм уу боловсон залуучуудын өрсөн гэдэг хараач гэдэг уучлаарай би төлөвтэй эсвэл чимээг үйлчлэл болсон байна. Гэхдээ барууны үед бол мэдээж энэ үйл шал өөрөлтөө бид нар ийм одоо эрэхтэн төлөвсөн эмгтэн төлөвсөн гэсэн зүйлийг бодохгүй байхгүй л хавсан юм гэсэн зүгээр юм гэдэг. Нацсан зоо нэг гэдэг юм үүсчихсэн. Гадаад хүмүүс эрэхтэн эмгтэн хүмүүсийн хооронд дээд юм хийж байгаа. Монгол төсөлд аль хэдийн. За энэ бол яг уу ээж аа охин уруу суулж байгаа гэхэд гурулаа салан төлөвчнөгцөд вэ? Эсвэл
Би эртээ төлсөн, чи одоо төлж гэх юм уу? Тэгээ би дараа нь төлөе, чинийхээ төлж гэх юм уу? Ийм асуудал бол ерөөсөө байнгын үзик. Энэ маань одоо чи төлсөн төлөөгүйдээ биш. Энэ бол одоо ерөнхийдөө л одоо тооцоотой ажиллах тийм үү? Одоо тэр сарынхаа цалинд яг одоо хиний хоолыг даах уу, одоо хизээ бид хоолоо авах уу, алин би өөрөө төлөх үү, хинээ төлөх үү гэдэг нэг бүх юм план дэс дарааллаараа явдаг ийм амьдралын одоо ийм маш дэг журамтай ийм планы дагуу явагддаг учраас тэрнийхээ дагуу л явагдаж байгаа гэж бодож байгаа. Тэрнээс биш одоо ээжээрээ төлүүлээд одоо аавраа төлүүлээд юм уу, эсвэл одоо ээж аваа хоёр тагаа сууж байгаа ганцаараа төлчөөд басаа явчлаа гэдэг тийм ойлголт бол тэднэрт бол өөрсдөд нь байдаг. Ягаад гэвэл энэ юуроос сард гарсан одоо өөрийнх нь хийсэн одоо план одоо цалингаа яаж тэр сартаа хуваарлсан тэрнийхээ дагуу байдаг. Эхтэй хүмүүстээ хоёр ихлэд болж байхдаа бол эхтэй нас яг төлж байгаа. Тэгээд тэр хоёр ихнэр нөхөр болчихсан бол яах юм? Болцсон болно ч гэсэн тийм болцсон. Санхүүгийн асуудлыг тус тусдаа хариуцаж авч явж байгаа залуу хүмүүс бол зөндөө баг. Хүн төлөх хэрэгтэй гэдэг юм шиг юм уу? Ерөө гэрэлцэн тохиолдолд нөхөр нь төлөх. Ерөн хөөштэй гэрэлцэн тохиолдолд тэнийч төлж байгаа шүү дээ.